Сонгон хайрхан дүүргийн 31-р хороонд баригдсан 250 хүүхдийн хүчин чадалтай 306-р цэцэрлэг ашиглалтанд орлоо. За тус цэцэрлэгийн барилгыг улсын төсвийн хөрөнгөөр барьсан юм а. Энэ бүтээн байгуулалт дууснаар Сонгон хайрхан дүүргийн хэмжээнд нийт 64 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байна. Сонгон хайрхан дүүрэгт 2023 оны эхний хагас жилийн хугацаанд 5 цэцэрлэг ашиглалтанд орох төлөвлөгөө гарсан. За тэдгээрийн нэг нь 306-р цэцэрлэг бөгөөд одоогийн байдлаар энхүү 20-р цэцэрлэг ашиглалтанд орж бяцхан сурагчдаа хүлээн авч байна. За тус цэцэрлэг 250 хүүхдийн хүчин чадалтай бөгөөд өнөөдрийн байдлаар 138 бүртгэлтэй хүүхэд 42 багш ажилтнтай үйл ажиллагаагаа явуулж байгаа юм аа. За Сонгон хайрхан дүүргийн хэмжээнд 63 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байна. За энэ Сонгон хайрхан дүүргийн 31-р хороон дээр өнөөдөр үйл ажиллагааг нээж байгаа 306-р цэцэрлэг үл Сонгон хайрхан дүүргийн 64-р цэцэрлэг. За 2023-24 онд амнаад одоо Сонгон хайрхан дүүрэгт 12 цэцэрлэг ашиглалтанд орно. За Сонгон хайрхан дүүрэгт бол яг сургуулийн өмнөх боловсролын одоо байгууллагад бүртгэлтэй 2-5 насны 32,000 хүүхэд байгаа. За энэ 64-р цэцэрлэг одоо ашиглалтанд орсноороо цэцэрлэг тамрагдлалт маань 90% төрж байгаа. Сонгон хайрхан дүүрэгт 2009-2021 оны хооронд 31 цэцэрлэг 10 өргөтгөлийн барилга шинээр баригдсан ба хүүхдийн орны тоо 5820-оор нэмэгдсэн бол 2022 онд 2 цэцэрлэгийн барилга 3 өргөтгөл ашиглалтанд орж нийт 1445 орноор нэмэгдэж 63 цэцэрлэг 2091 орны хүчин чадалтай үйл ажиллагаагаа явуулж байна. Үйл ажиллагаа эхлээд бид нэр хэдий 10 гаруй хонжоогоч гэсэн одоогор нэг 88 хүүхдийн хүүхд 10 бүлэгт хүлээж аваад ингээд үйл ажиллагаагаа тасралтгүй зохион байгуулад хүүхдэд өгчүүлээд явж байна. Сонгон хайрхан дүүрэгт эдгээр цэцэрлэгийн шин барилга өргөтгөлүүд ашиглалтанд орсноор хүчин чадал 4520 орчим нэмэгдэж нийт 25641 хүүхдийн ортоо болон 100% боловсролын салбараа шийдэж чадсан анхны дүрэг болохоор зорилт тавин ажиллаж байна.